Сайн байцгаана уу янж байна. Тэгээ би ариун сүнсний бэлэг авьяасын талаар нэлээд хэлж өгсөн боловч яг гайхамшиг үлдэг бэлэг авьяасын талаар та бүхэнд нэг хэлж өгөөгүй лээ. Тэгээ тэрийг бас хүч хийж өгье гэж бодсон юм аа. 1-р Коринтын 12-ын 7 нийтийн тусын тулд сүнсний илэрлийг хүн тус бүрд өгсөн ажээ. Учир нэгэнд нь мэрэгүү ухааны үгийг сүнсээр өгсөн бол нөгөөд нь мэдлэгийн үгийг адилхан сүнсээр өгсөн бөгөөд өөр нэгэнд нь итгэлийг адилхан сүнсээр өгсөн аж. Нэгэнд нь эдгэх бэлгийг нэг сүнсээр өгсөн бол бас өөр нэгэнд нь гайхамшгуудыг үлдэх, нөгөөд нь иш үзүүлэх, бас нөгөөд нь сүнсүүдийг ялгах чадвар, нөгөөд нь олон янзын хэлээр ярих чадвар, нэгэнд нь хилээдэг тайлбар чадварыг өгсөн байна гэж хэлсэн байна. Тэгэхээр 1-р Коринт 12-ыг цааш нь үргэлжлүүлээд энэ 7 дугаар хойш уншсан бол 28 унших юм бол Бурхны чуулганы 1-р дэлгчнэр 2-р иш үзүүлэгчд 3-р багш нар дараа гайхамшиг үлдэгч хүч дараа нь эдгэх бэлгүүд туслах, удирдах болон олон янзын хэлээр ярих чадварыг тавьжээ гэж бичсэн байна. Тэгэхээр ер нь бол жишээлбэл яг гайхамшигыг үлдэх бэлэг болон эдгэрлийн бэлэг хавьяасыг хооронд нь ялгаж харах юм бол жишээл эдгэрлийн бэлэгээс бол жишээл сонсголыг сайжруулж болно. Одоо хараа нүдний хараа зүгээр одоо хараа муудсан байвал одоо харааны төлөө залбирахад хараа сайжиж болно. Харин эдгэрлийн бэлэгээс одоо гайхамшигыг үлддэг хүн бол бүр төгс хийдэг байгаа. Нэгсэндээ бүр эргэтэн ургуулдаг байгаа. Тэгэхээр манай нэг найзынд хоолойны хорт тавдар болоод бүх ингээд нөгөө хим эмчилгээнд ороод бүх одоо хоолойных нь хайрцаг хайлууд алга болсон байсан. Тэгээ эмч болж дахиж хизээч ярих боломжгүй гэдгсэн. Тэгээ мань хүн эмэгтэй бол итгээд эзэнд залбирж байсан бол эзэн маань надад ингээд шинэ дуу хоолой өгөөч гэгээд тэгсэн чинь цоошин хоолойны одоо хайрцаг ургасан байгаа. Тэр хүн бол одоо нэг эдгэрлийн бэлэг авьяастай бас гайхамшиг үлдэх бэлэг авьяастай хүн дээр хамт нэлийн одоо цуглаанд нь очиж олон удаа залбиулсан байдаг. Тэгээд эртэн жилийн 7 сарын турш энэ хоолойны хайрцаг шинээр ургасан байгаа юм ба. Тэгэхээр энэ бол үнэхээр одоо шинэ эргэтэн ургаж байгаа. Бас шинэ хөл гар хүртэл ургадаг. Одоо хүний биеийн дотор байгаа одоо хагалгааны дараа төмөр энэ төр орсон төмөртэй болсон байдаг чи тэр төмөр нь хүртэл тайлуулж исэн тохиолдлуудыг би нүдэн дээр харж исэн байгаа. Тэгэхээр энд мэдээж одоо өвчтөе хүнийг эдгэхээс гадна үхлэхтэйс амьлуулж байгаа. Миний бодлоор үхсдээс амьлуулж байгаа бэлэг бол үнэхээр гайхамшиг үлдэж байгаа бэлэг авьяастай нэг. Тэгээд талах үржүүлдэг хэсгээ та нар бүгдээрээ мэднэ мэдээж те. Одоо олон шавнараа суулгачаал тэгээд талах үржүүлдэг байгаа. Тэгэхээр гэхдээ одоо хоосон усыг дарс болгодог, усан дээгүүр алхдаг те. Тэд нэр бүгдээрээ бол гайхамшиг үлдэх бэлэг авьяасанд орж байгаа. Яагаад вэ гэхээр эдгээр нь яг natural буюу байгалийн одоо хуулийн өөр зүйлүүд явагдаж байгаа. Тийм учраас усан дээр алхах үед нөгөө шавнар нь хараад хий зүтлээ ингээд бүгдээрээ айж байгаа байхгүй. Тэр эцэж болж байгаагүй мурд нь эцэж хүн усан дээр алхах чаагүй болохоор одоо дараа нь Петр л усан дээр алхаж байсан баг. Тэрнээс биш өөр тэгж алхаж байсан тохиолдол ерөөсөй байхгүй. Тэгэхээр энэ бүх зүйл бол ингээд гайхамшиг үлдэх бэлгүүд байгаа. Тэгээд чөтгөрүүдийг хөөх хэсгийг болохоор бас гайхамшиг үлдэх гэж зарим хүмүүс хэлдэг. Би энэнтэй бол бас ишлэлийг уншия гэж бодож байна. Марк 9:38-ыг харъя. Иохан тунд багшаа таны нэрээр чөтгөрүүдийг зайлуулж байсан хүнийг бид хараад түүнийг болиулахыг оролцсон. Учир нь тэр биднийг дагаж байгаагүй шүү дээ гэхэд Иесус түүнд бүү саад бол миний нэрээр гайхамшиг бүтээж буй хүн дараа нь удалгүй намайг муугар хэлж чадахгүй. Учир нь хэн биднийг үл эсэргүүцэн тэр хүн бидний талд байна гэж хэлж байгаа. Тэгэхээр түүний нэрээр чөтгөрүүдийг хөөж исэн хүмүүсийг Иесус хэлэхдээ миний нэрээр гайхамшиг бүтээж байна гэж хэлж байгаа. Тэгэхээр Иесусийн нэрээр чөтгөр хөөж байгаа чөтгөрийг хөөх нь бол гайхамшиг үлдэх бас бэлэг авьяастай нэг байх нь. Тэгэхээр энэ бэлэг авьяас бол итгэж хүн болгонд бол тодорхой хэмжээр яг үлээ өгөгддөг байх нь. Харин тэрийг хөгжүүлэх бүр яг үйлчлэлийн төвшөнд очих уу очихгүй гэдэг бол өөрөө яригдах байх л да. Гэвч танд одоо хэрэг тэр бэлэг авьяас байгаа бол байнга тогтмол одоо өдөр болгон ч юм уу хардаг гэсэн үг байхгүй. Зүгээр итгэж хүний хавьд Иесусийн нэрээр та чөтгөрийг хөөх эрх мэдэл байгаа танд байгаа юу? Байгаа гэсэн үг. Тэгэхээр Лук 1:37-г уншчихъя. Учир нь бурхан боломжгүй юм гэж нэгч байхгүй гэж лөө. Тэгээд тэр хүүсэр болон эмэгтэйчүүд жирэмсэн болдог гэсэн бол бас үнэхээр бурханы гайхамшиг байгаа. Үнэхээр бурханд боломжгүй зүйл байхгүй гэж хэлж байгаа. Хөшин болцсон хүмүүс хүүхдтэй болж байгаа. Энэ бүх зүйл бол үнэхээр бас гайхамшиг нэг. Тэгээ Еврей 13:8 дээр Есүс Христ өчигдөр ч өнөөдөр ч хിവэрэ бөгөөд мөнхөд хിവэрэ байна гэж хэлсэн байна.
Тэгэхээр юу гэж хэлэх гээд байгаа нөхөр зарим хүмүүсд гайхамшиг үлддэг бэлэг аваас алга болсон зөвхөн апостол буюу элчнэрт л энийг хийжсэн, Иесуст хийжсэн одоо энэ байх боломжгүй зүйл гэж ярьдаг л да. Би харин ч эсрэгээрээ одоо бүх итгэгчнэрт энэ байх боломжтой гэж би боддог байгаа. Тэгэхээр хаяа нэг хэрэглээд амьдралчин тохиолдсон тохиол байж болно тий. Үргэлж давтамжтай хийж нүдгээ сайн харах хэрэгтэй. Тэгээд эзнээс бас ариун сүнсээс асуух хэрэгтэй. Ариун сүнсээ тий нөхөр зөвхөн бэлэг авицыг гуугаа цусахгүй ариун сүнсийг өөрийн таньж мэддэгтэр анхаарлаа хандуулаасаа гэж би чин сэтгэлээсээ хүсэж байна. Яг бол энэ бүхнийг ариун сүнс өөрөө хуваарлж өөрөө хийдэг байгаа. Тийм учраас та биш ариун сүнс хийдэг учраас зөвхөн алдар нэрэн зөвхөн түүнд очих ёстой. Үнэхээр бурханд Иесуст байх ёстойг мартаж болохгүй. Хийж байгаа хүн хийсэн ажлаа хийсэн хүн л одоо юу гэдгийг тэр шагналаа авах үед нэр хүндийг авах ёстой. Тийм учраас маш даруй байгаараа гэж хэлмээр байна. Тэгээд энэ бэлэг авьяасыг үнэхээр та Иесусийн нэрээр тэр бүх гайхамшигуудыг үлддэг байх болтугай гэж өрөөж байна. Иесусийн нэрээр.